Та нар намайг яагаад шүүгэргүй шумбаж орж байгааг гайхаж байна уу? За, би одоо тайлбарлая заа юу. Би сайхан гэртээ юмаа зураа сууж байсан байхгүй юу? Тэгсэн чинь байна. За, сайн уу, Баги, юу хийж байна? Чиний амьдрал чинь сайн уу? Миний ч гэсэн сайн. Чи юу хийж байна? Чамаар юу байна да? Оо, чи ч бас ойлгомжтой л дөө. Гэртээ юмаа зураад номер сууж байгаа зү. Хоёлаа ууцлах удацсан байж тээ, нэг уулзъя л да. За, тэгээ тэр газар уулзъя заа юу. За, bye. Гэрээсээ нэг гардаггүй, саяны хэлдгээр номой хүн чинь за нэг зурагнаасаа салж гадаад ертөнцтэй холбоо тогтооё доо гэж бодоол бэлдээл хувцаа өмсөж байтал гай газар доороос гахайн модон дотроос гэгчээр аа, өрөөсөө амс. Гэхдээ алга болсон өрөөсөө амсаа олно гэдэг чинь алаан байхгүй юу? Яг л дайнд орох гэж байгаа хүлэг баатар л гэсэн үг. Ингээд би алдар нэрээ мандуулсан гайхамшигт аянд гарлаа. Шүүгэнээсээ ганцхан өрөөсөн оймс олоход яагаад ийм хэцүү байдаг вэ? Биш, өрөөсөн, өрөөсөн, а биш, биш. Хаана? Өө. Аа. Аа, санджлаа. Та нарт гаднаас орж ирээд гутлаа тайлтал оймс чинь гутланд чинь зууралдаад гутлан дотор үлдчихсэн үү? Би яг тэр чигт нь үлдээсэн юм шиг байна. Аллаа. Э. Байна уу? За, би энэ дээр завгүй болчлоо. Гэртээ юмаа зураа сууж идөө. Дан дан та. Hey, дахиад анимэйшн маягийн юм үзмээр байвал subscribe, subscribe, subscribe..